2012 оны 4-р сарын 11-ээс хойш төрсэн Монгол Улсын иргэдэд Эрдэнэс 5 толгой компани хувьцааг эзэмшүүлнэ. 5 толгой төрш хувьцаат компани төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүдтэй 2018-22 онд 1.1 тэрбум төгрөгийн урамшуулал олгсон байна. Парламентд судалтай намууд сонгуулийг бүсчилсэн тойргоор явуулахар зөвшөлдсөж санамж бичиг байгууллаа. Параметргийн үзэгчтэй Тэнгэр телевизийн 7-р мэдээллийн хөтөлбөр хэлж байна. Анхаарлаа хандуулна. Монгол Улсын бүх иргэд Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 34% хувьцааг эзэмшихээр боллоо. Анх 2012 онд тухайн оны 4-р сарын 11-ээс өмнө төрсэн иргэдэд 1072 ширхэг хувьцаа эзэмшүүлэх шийдвэр гарч өдийг хүртэл мөрдөж байсан. За харин өнөөдрийн засгийн газрын хурлаар дээр дурдсан оноос хойш төрсэн иргэдэд болон ирээдүйд төрөх Монгол Улсын иргэн бүрт хувьцааг шууд эзэмшүүлэхээр тогтоолын төсөл гарсныг танилцуулсан юм. За тогтоолын төслийг засгийн газар боловсруулж улс их хурлалд өргөн барина. Харин их хурл хэлэлцэж эцсийн шийдвэрийг гаргах him. Өнөөдрийн байдлаар Эрдэнэс 5 толгой компаний хувьцааны 81.5%-ийг Эрдэнэс Монгол компани буюу Монгол улсын засгийн газар 1844%-ийг 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс өмнө төрсөн Монгол улсын 2.5 сая иргэд үлдэх тэг зууны 6%-ийг үндэсний аж ахуйн нэгжүүд эзэмшиж байна. Байгалийн байлгийн өрөөгөөс иргэн бүрд тэгш хүртэх боломжийг олгох Эрдэнэс 5 толгой компаний хувьцаа эзэмшдэггүй 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс хойш төрсөн Монгол улсын иргэдэд тус компани 72 хувьцааг үн төлбөргүй эзэмшүүлэх зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Цаашид 2024 оны 1-р сарын 1-ээс шинээр төрсөн Монгол Улсын иргэн бүрт Эрдэнэс 5 толгой компани хувьцааг шууд эзэмшүүлэхээр тогтоолын төсөлд тусгажээ. Энэ хувьцаа өөрөө өвлөгддөггүй, хөрөнгийн биржээр арилжаалагддаггүй хоёр дахь зах зээл дээр гардаггүй учраас Монгол Улсын иргэн харьяатаас хасагдсан болон нас барсан тохиолдолд хувьцаа эзэмшигчээс хасагдчихын зөвлөлтийг хийхээр одоо ийм гурван зорилготой тогтоолын төсөл байгаа. Тэгэхээр нэгэсэндөө жилийн ашгаасаа хувьцаа эзэмшигчид оногдож байгаа хөвдөд үзүүлэн хангалттай хэмжээнд авдаг болохын боломжийг засгийн газар нээж гинэ гэдгийг бас та бүндээ хэлье. Ингээд улс их хурлаар энэ тогтоол орж дэмжигдэж батлагдсан үндсэн дээр засгийн газар хуралдаж Эрдэнэс 5 толгой компани 2022-2023 онуудын нийт ашиг хэд байгаа юм? Түүнээс иргэдэд ногдох 34% нь хэд байх юм бэ гэдэг асуултыг бол ярилцаж ард иргэдэд одоо ногдох ашигыг олгох хэдэн төгрөг олох вэ гэдэг шийдвэрийг гаргах ийм процесс үргэлжлэнэ гэдэг бас та бүндээ хэлье. Монгол улсын одоо байгаа нийт хүн ам буюу 3,541,803 орчим иргэнд Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 34% болох 408 тэрбум хувьцааг эзэмшүүлснээр төрийн эзэмшил 65.9 орчим хувь болж буурхаар байгаа юм. Мөн өмнө нь хувьцаагаа зарсан иргэд тухайн үеийн зарсан ханшаар хувьцаагаа буцаан худалдан авч болох юм байна. Нэгэсэндөө иргэн бүр ижил тэгш ихтэй байх асуудал энд ч хөндөгдөж байна гэсэн үг. Зарим иргэд маань хувьцааныхаа талыг зарцсан, зарим иргэд маань хувьцааныхаа 30% зарцсан. Өнөөдөр Эрдэнэс 5 толгоогоос хүртэх ногдол ашгаа хангалттай хэмжээнд буюу бусад иргэдтэйгээ ижил хэмжээнд хүртэх боломжгүй болсон учраас засгийн газрын зүгээс энэ боломжийг 5 жилийн хугацаанд олох. Буцаагаад магадгүй 300 мянган төгрөгөөр хувьцаагаа зарцсан бол 300 мянгаа буцаад тушаагаад өөрөө хувьцааг бүтэн авахын боломжуудыг бүрдүүлж өгч байгаа. Тэгвэл өнөөдрийн өргөн барьж байгаа тогтоолоор бол тухайн үед худалдаж байсан нэрлсэн ханшаараа буюу нэг хувьцааг 933 төгрөгөөр тооцож одоо хувьцаагаа зарсан иргэд маань 2028 оны 1-р сарын 1-ний хүртэлх хугацаанд нэрсэн үнээрээ буцааж хувьцаагаа худалдаж авах боломжийг бүрдүүлэх энэ шийдвэр гарч байгаа юм. Мөн засгийн газрын өнөөдрийн хурлаар үйлчлэлтийн талаар авч байгаа арга хэмжээг шадар сайд танилцуулсан малчид малын өвс тэжээлийн хомсдолд орж байгаа учраас тэжээлийн экспортыг зогсоох замаар дотоодын хэрэгцээг хангахар болжээ. Мөн малчдын орлогыг хамгаалах зорилгоор одоо 100 тэрбум төгрөгийг орон нутагт бэлтгэгдсэн махыг худалдаж авах зах зээлд нийлүүлэх тал дээр мах боловсруулах үйлдвэрүүдийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр шийдвэрлсэн байгаа. За энэ ажлыг бол бас цааш нь орон нутгийн хэмжээнд явуулын маягаар хүнс хөдөө аж ахуй яамны шугамар зохион байгуулах, за шаардлагатай дэмжлэг туслалцааг
холбогдох байгууллагууд аж ахуй нэгжүүдэд үзүүлэх замаар малчтын одоо гар дээр байгаа мал махыг худалдан авах ажиллагааг эрчимжүүлнэ. Түүнчлэн ханаад томооны тархалт өндөр байгаа тул эмнэлгийн ачаалал дээр анхаарах эм тарааны нөөцийг бүрдүүлэх үүргийг эрүүл мэндийн сайдад далгажээ. Энэ мэд 40 орчим асуудлыг засгийн газрын хурлаар хилцэж шийдвэрлэжээ. Улсын хурлын хяна шалгах төр хорооны нотлох баримтыг шинжилэн судлах нүүрсний 2 дахь сонсгол 3 дахь өдрөө явагдлаа. Өнөөдөр Эрдэнэс таван толгой хувьцаат компани охин компаниудад оруулсан хөрөнгө оруулалт болон бусад санхүүжилттэй холбоотой 7 сэдвээр нотлох баримтыг шинжилэн судалсан. За эндээс хамгийн анхаарал татсан нь төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдтэй 1.1 тэрбум төгрөгийн урамшуулал олгсон асуудал байлаа. Тодорхойлбол 2018-аас 2022 онд үрдөнгийн урамшууллаар төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Батбайсгалан 64 сая, од хүү 124 сая, гүн бэлэг 114 сая, мөн утааны эсрэг тэмцэгч нэрээр олонд танигдсан Пүрөвхүүч багтаж 78 сая, Нурлаад 72 сая төгрөгөөр тус тус урамшуулсан нь анхаарал татсан юм. Нөл алдагдал, нэг их найдын санхүүжилт автсан, 500 хэдэн тэрбумын өртөө, Тэнгүүтээ компани 21 оны 22 оны 4 сарын 4-ний 15-р тооцоон тогтоол. Компани 21 оны үйл ажиллагааны болон санхүүгийн тайланд үндэсний аудитын газрын зөрчилгүүд үүлдэг харгалцсан. Төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийн жилийн үр дүнгийн урамшуулыг хавсралтад зааснаар болохыг гүйц захирал зөвшөөрсгөө. Тэгээд ингээд тооцоон тогтоол гаргацсан. Үндэсний аудитын газар нь энэ дээр зөрчилгөө гэдэг дүгэлт гаргацсан. Монгол улсын үндэсний аудитын газар нь нийт дүнгээрээ 1.1 тэрбум төгрөгөөр тутсан гишүүд өөрсдөө шагнасан байна. Утаагүй болгосон гэж Улаанбаатар хотыг утаагүй болгож өөрсдөө сайн ажилласан гэж шагнасан байна. Өөрөө ингээд асар их алдагдaltaй компани байхад тууцынх нь одоо ингээл 1.1 тэрбумаар ингээд цалин урамшуулал аваад явж идэг. Ер нь бол энэ компани гүйцэтгэх удирдлага, энэ компани хуулиар чи одоо энэ төлөөлөл удирдах зөвлөл, компани гүйцэтгэх удирдлага бол яг танайх одоо юугаар явдیں۔ Одоо ямар гэрээгээр явдیں۔ Яг төрийн өмчийн хороотой ч юм уу одоо хөдөлмөрийн хөлсөөрөө явд юм уу? Эсвэл компаниг ашигтай ажилуулаад тэрнийхээ одоо хуваар энэ цалин хөлс авж явд юм уу? Тэгээд тууцынх нь байхгүй хүмүүс нь 20 30 хүн 1.1 тэрбум төгрөг хамгийн дээдлийн хүмүүс нь одоо ингээд 125 сая төгрөг ингээд авсан байх юм. Гэтэл компани маань их найдын алдагдaltaй байдаг. Тэгээд юу хийсэн гэж энэ хүмүүс ингээд баах мөнгө аваад ийм. Таныхаа эсрэг тэмцлийн ийм баяжуулах үйлдвэрээ байгуулъя гэд төсөв мөнгө гаргаад өгч байгаа хэрэг. 1.1 тэрбум төгрөгөөр шагнуулсан. Тэн дотор нь нөгөө утааны эсрэг цогтой тэмцэгч гэдэг Пүрөвхүү энэ төрн 78 саяар шагнуулаад энэ төр байж ээл л да. Ийм байж болохгүй. Одоо энэ бол нийслэлчүүдийн эсрэг гимт хэрэг баг гэж үзэж болохоор байгаа байхгүй. Тэгэд ямар шоу байдлаар ер нь ямар шоу шийдвэр гараад ингэж авч исэн юм бэ? Эсвэл одоо өөрсдөө хуралдаад ингэ яваадсэн юм уу? Эсвэл та нар коммун гавь байгуулж шүү та нар манай туузийнхан одоо цалиа өөрсдөө та нар аваач гэж та нар санал болгод юм. Энэ дээр хэлэх юм байна. За миний хувьд гүйцэтгэх удирдлагаар ажиллаж байсан. За төлөөлөл удирдах зөвлөлөөс гарсан альва шийдвэр тогтоолыг бол хэрэгжүүлж ажиллаж байсан. Мөн 2019-оос 2023 онуудад 5 толгой төрш компанид 19.6 тэрбум төгрөгөөр шууд нийлүүлсэн SBM Хангай компани нь төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Одхүүгийн хамаарал бүхий компани бажээ. Цаашлаад төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд хоорондоо банк бус санхүүгийн байгууллагуудаарч холбогдчихжээ. Сайдыг дууд. 5 толгой төрш компани шууд нийлүүлсэн SBM 2019-оос 2023 онуудад 5 толгой төрш компанид шууда нийлүүлсэн нийт дүн нь 19.6 тэрбум төгрөгийн шууда нийлүүлсэн компани нь өөрөө 5 толгой төрш компани тузан гэшүү ил одхгүй компани. 19.6 тэрбум төгрөгийн шууда нийлүүлсэн SBM Хангай компани хуулийн этгээд энэ лавлгаа байна. Сэнгэгийн бямс хөрөн 100% эзэмшиж байгаа. Сэнгэгийн бямс хөрөн эцсийн өмчлөгч нэм бэ. За Сэнгэгийн бямс хөрөнтэй нь одхгүй амарлтаа мөн компанитай мэн тэ. За Эмбү
төрөөд гэж компани хувьцаа эзэмшигч Сэнгээгийн Бямсуран Лавх сүрэнгийн Одхуу буюу энэ хоёр хүн хамтарсан компанитай нэгдэм сонирхолтой этгээд байна. За хамтарсан компанитай гэдгээрээ нэгдэм сонирхолтой этгээд дээрээ дамжуулж шуудаа нийлүүлэх тендерээ тузан гишүүн Одхуун 19.6 тэрбум шуудаа нийлүүлсэн гэдэг ийм нотлохоор гарч ирж байна. За Одхуугийн эхнэр Б оюун зул нь Алтан хот банк санхүүгийн байгууллагын үүсгэн байгуулагч гэсэн мэдээлэл байна. Баатар Жави оюун зул гэдэг нь таны Одхуугийн гэр бүлийн үе юм байна. За манай Бат Уйсгалын дараа гараад ирлээ энэ дээр мөн. Энэ банк санхүүгийн байгууллага дээр 5-7 төш компани тузын дараа Бат Уйсгалын иргэн Бадамжуна. Бадамжунагийн охин оюун бил. За саяны Одхуугийн эхнэр оюун зул дарын хамтарсан банк санхүүгийн байгууллага гараад ирлээ. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс нэгдэн сонирхолтой гэдэг нь энэ юугаар нотлогдож байна. Энэ Бадамжунагаар бүгд холбогдсож байгаа юм байна. Бадамжуна гэдгийг бол одоо Монголын ард хүмүүс бүгд мэднэ тийм ээ. Үүнээс гадна 5 толгой төлш компаниас Zero One компанд 8 удаагийн гүйлгээгээр 56 сая төгрөгийг шилжүүлж улмаар цаашаа эргэн Ууган Баярын хадгаламжийн данс руу шилжсэн байгаа юм. Ууган Баяр нь тухайн үеийн ерөнхий нэгтлэн бодогч Амар Цэцгийн гэр бүлийн хүн болох нь баримтаар тогтоогджээ. За тухайн үед санхүүгийн програмыг сонгон шалгаруулахад тендер зарлах арга үнэхээр өндөр байсан. Одоо яг энд хэрвээ худалдаа авалтын материалууд үнийн харьцуулалтыг оруулсан бол 40 сая гэж Diamond програмд нар бол өндөр үнэтэй байсан. Тэгээд ямар ч байсан аргагүй ихэнх програм санхүүгийн бүртгэлийн хөтөлбөрийн тул програм ахаар болсон. Танай компаниас таны гарын үсгтэйгээр мөнгө гараад тэр нь таны нөхрийн хадгаламж руу орцсон байна гэдэгтэр та ямар тайлбар хэлэх вэ? Үнэхээр авах програм бол тэр үед олдоогүй. Авах програм олдоогүй яг 10 сая дотроо худалдаах ажиллагааны зарлагдсан 12-10 сая дотроо байсан болохоор програмыг авсан байгаа. Ийхүү санхүүгийн сахлаг батгүй хідэн сая саяар нь удирдах албан тушаалтнаа урамшуулж мөн хамаарал бүхий компаниудаараа дамжуулан Улаанбаатарыг утаагүй болгосон баатруудын түүх сөхөгцсөн. Энэ онд төгрөгийн ханш харьцангуй тогтвортой байлаа. Тухайлбал өнгөрсөн онд төгрөгийн ханш Америк долларын эсрэг 12 хувиар суларч байсан удаатай. Харин энэ жил нөөцний экспорт 2 дахин өсөж, гадаад валютын нөөцийн сан 4 тэрбум Америк доллар давсан нь төгрөгийн ханш тогтвортой байх гол шалтгаан болсон гэдгийг эдийн засагчид хэлж байна. Гэхдээ эх оны төсвийн хитэгтэлэлт Монгол банкны мөнгөний хатуу бодлогын ихуу удаан үргэлжилбэл эргээд төгрөгийн ханш сулрахыг өгөөсөхгүй гэлээ. Жил бүр ам долларын төрхтэй харьцах ханш өсөж байна. Энэ онд ч мөн өмнөх жилийг бодвол өсөлттэй гарсан. Гэхдээ 2023 онд долларын эсрэг төгрөгийн ханш тогтвортой байсан нь эерэг үзүүлэлтийн нэг юм а. Өөрөөр хэлбэл доллар төгрөг хоорондын ханшны савлгаа харьцангуй бага байсан гэсэн үг. Тухайлбал 2-3 дугаар сард ам долларын эсрэг төгрөгийн ханш өссөн ч эргээд буурсан үзүүлэлтэй гарчээ. Огцон өсөлттэй байдаг жилүүдтэй харьцуулбал харьцангуй бас өсөлтийн хурд багатай энэ жил байсан гэж үзэж байна. Өртөө байгаа гол шалтгаан маань гэхээр нэгдүгээр нүүсний экспортын хэмжээ нэмэгдсэн байгаа шүү дээ. Энтэй холбоотой яг хуу гаднаас орж ирж байгаа валютын урсгалын хэмжээ бол нэмэгдсэн. Энэ маань эргээд урсгал дансны алдагдлыг багасгах, эргээд албан ёсны валютын нөөцийн хэмжээг өсгөх гэдэг юм уу. Ийм агуулгынхаа хүрээнд аваад үзэх юм бол энэ маань бас валютын аншиг харьцангуй тогтвортой байх боломжийг бүрдүүлсэн гэсэн үг байна. Хэрэв мөнгөний бодлогын хувь 13 хувиар хിവэр хадгалагдаад нөөцний экспортын оныг давсан үзүүлэлтэд байж чадахгүй бол эх онд инфляц 2 орнтой тооруу шилжиж төгрөгийн эсрэг ам долларын ханш чангарах магадлалтай гэлээ. Одоо эх жил бол одоо нөгөө 1 орнтой тоонд явж байгаа инфляц бол дахиад 2 орнтой тоон дээр үлдэх байх. Валютын ханш сонгуулийн дараа тодорхой хэмжээгээр одоо долларын ханш төгрөгийн эсрэг чангарах эрсдэл бол байна гэж харж байгаа. Хэрвээ нөөцний экспорт одоо ирэх жил 40-30 сая тоонд гарчих юм бол магадгүй долларын ханш бол нэг жилийн 6-7% чангарч болно тий. Хэрвээ нүүрсний экспорт 20 сая тоон мөн байгаад энэ их хэмжээний зардал гарах юм бол 10-аас дээшүүгээр явахыг үгүйсэхгүй. Сонгуулийн жилийн өмнөх 18 сард төгрөгийн ханш тогтвортой байдаг. Харин сонгуул болсны дараах 48 сард төгрөгийн ханш хэлбэлзэж эхэлдэг үзэгдэл ажиглагддаг байна. Тэгэхээр эх оны сонгуулийн 7-р сараас ахуулаад төгрөгийн ханш хэлбэлзэх магадлал өндөр байгаа юм аа. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тойргийг бүсчилсэн хэлбэрээр тогтоох асуудлаар парламентод судалтай улс төрийн намууд зөвшөлдсөн санамж бичиг байгуулж Монгол Ардын намын дарга Оюу Эрдэнэ, Ардчилсан намын дарга Ган Төмөр
хүн намын дараагт орж хандмаар гар хэсэг зурлаа. Санамжчигт Монгол Улсын үндсэн хуулийн өөрчлөлтийг амжилт бодтоо хэрэгжүүлэхийн тулд Улс их хурлын сонгуулийн тойргийг томсгож бүсчилсэн хэлбрээр зохион байгуулах. Хөгжлийн нэг төвтэй улсаас олон төвтэй улс болох зорилгоор бүсийн төв хотуудыг бий болгох, нийслэлийн хүн амын төвлөрлийг бууруулах, бусад томоохон газруудын хөгжлийг дэмжих, Улс их хурлын сонгуулийг хуулийн дагуу шударгаар зохион байгуулахыг бодтоор хэрэгжүүлнэ гэжээ. Мөн санамжчигт туссан асуудлаар Монголын улс төрийн бүх намтай зөвшөөрөх юм байна. Алтаргаа гулганаас шалтгаалсан осол гэмтлийн тоо эрс нэмэгдэж өдөрт 130-170 хүн ирж байна. 11 аймагт зуудын нээ эрсдэлт нөхцөл үүсэж туурайн болон төмөр зуд болох эрсдэлтэй нөрлөд байна. Хөргөгчийн хаалгыг удаан нээх нь цахилгаан зарцуулалтыг 20-30% нэмэгдүүлдэг. 7-р мэдээллийн хөтөлбөр сая дурдсан болон бусад мэдээгээр үргэлжилж байна. Энэ үйл цас ойр ойрхон олон удаагийн давтамжтай орсны дээр газрын хөрсөн дээр хүүтний хэм сүүлийн хэдэн жил ажиглагдаагүй дээд хэмжээнд хүрлээ. Өнгөрсөн шөнө гэхэд Ус аймгийн 100% сүмд хасах 50 хэмийн хүүтэн хонсон нь суурин газар орчмын хөрсөн дээр хамгийн их цочир хөтөлт болсон байна. Хамгийн сүүлд 4 жилийн өмнө л ингэж хөтөрч байсныг цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ. Замун өнөө өглөө Завхан аймгийн Тосон Цэнгэл суманд хасах 46 хэмийн хүтэн байжээ. За хүтний эрч ийн хүү чангарч хөрсөн дээрх гүйтний хэм улам илүү нэмэгцээр байгаа нь за энэ жил цас их орсонтой холбоотой гэлээ. За энэ жилийн хувьд өмнөх жилүүдтэй харьцуулахад цас эрт орсны хэллээ. Энэ жилийн хувьд бол сүүлийн жилүүдийн харьцуулах юм бол нэгэн эрт цас ороод тэгээд тэр цас маань ингээд ойр ойрхон хугацаанд давтамжтай нэмэгцээр байгаад одоо энэ нөлөөний байдал ингээд 80-100% нэсэн хөргөл тогтсон байна гэдэг нь бол энэ хэд сүүлийн жилээс илүү их цас орж энэ нь бас тэгээд илүү хүүтэн одоо сүүлийн 18 оноос хойш ингээд 50 гарч хүүтрэгүүгээр өнөө нөлөөний байдлаар ингээд усын 100 хойд хэсгээр 100 говьд тийм ээ 50 градус өрч хүүтэн хасна. 18 оны үед бол яг ус цахны хойд хэсгээр бол хасах 50 градусаар давж хүүтэн хонж байсан юм байна. За өнөө шин Монгол Алтайн уулархаг нутгаар маргааш өдөр Алтай ангийн уулархаг нутгаар цас орхоор байгаа бол за бусад нутгаар өнөө маргааштай хүйтний ирж хэвээр хадгалагдах юм байна. За түнчлэн нутгийн хойд хэсгээр олон жилийн донд жаас хүйтэн байх өрдчилсэн мэдээ гарчээ. 1-2 сард бол ерөнхийдөө нутгийн хойд хэсэг буюу одоо Завхан, Хүсгэл, Булган, Сэлэнгийн нутгуудаараа олон жилийн өмнө ч бас хүйтэн байгаад бас нутгаар олонжиж орчин байгаа гэсэн төлөв гарсан байгаа. Засны зузаан Ус аймгийн Малчин сумын нутгаар 38 см, Хиргас сумын нутгаар 34 см, Завхан аймгийн Тис, Төв аймгийн Эрдэнэ санд сумын нутгаар 30 см-тэй байгаа юм байна. Цаашид ихэнх нутгаар 5-10 градусаар хүйтний ирж буурна гэдгийг хэлж өгсөн юм. Нийт 11 аймаг зуудын нээ эрсдэлтэй байгааг Улсын онцгой комиссаас мөн мэдээллээ. Нөхцөл байдал өмнөх жилүүдтэй харьцуулахад хүнд байгаа учраас цаашид туурайн зууд, бүр цаашлаад төмөр зууд болох эрсдэлтэй байна гээ. Өнгөрсөн 11 сараас хойш цас орж эхлэхэд за тухайн үед нийт нутгийн 50% нь зуудын эрсдэлтэй байжээ. За үүнээс хойш нэг сарын дараа 20%-аар нэмэгдсэн бол за одоо нийт нутгийн 90% нь цасан бүрхүүл тогтсон байна. 11 аймгийн 41 суманд цагаан зуудын нөхцөл байдал үүссэн. За ялангуяа Завхан аймгийн Тис суманд нөхцөл байдал илүү хүндэрч байна гээ. За ийхүү эдэр юс эхлээгүй байхад малчтад хүнд байгаа учраас туурайн зууд за бүр цаашлаад төмөр зууд болох эрсдэл инүүхэнд байна гээ. Ер нь бол эрсдлийн одоо хүчин зүйлүүд нэмэгдэнэ. Цагаагаар байгууллагын мэдээлэл өгч байгаа. Тэгээ залгуулад хүүтрэн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр бол их хор үнэлтэй. Одоо цаг бол ягаач байна. Эс эхлэхгүй байна. Цаг их урт байна. За тэгээд одоо л үүсдэж ийлэн дээр сайн билдэж явахгүй. Суурин малгай зарим сумдтаа зарим малчны хатанд бол эхэлчихэд байна шүү дээ. Бэлчээрд гаргаж чадахгүй. Тэгээд одоо яа харахгүй л одоо өвлжөөн дотроо мал үүсдэж ийлэрэ тийчихээс аргагүй нөхцөлөд орцсон газар хүртэл байна. Зуудын давтамж 10 жил байсан бол за одоо жил бүр л нөхцөл байдал хүндэрч байна. Сүүлийн 3 жилдээ харьцуулахад энэ жил илүү хүйтэн за цас ихтэй. Нийт нутгаар 20 см-аас 1 метр хүртэл цасан бүрхүүл тогтсон байна. За одоо хүйтэн байсан уур амьсгал эргээд дулаарад за дахин хүйтэрвэл туурайн зууд болно гэдгийг хэлж байна. Ийм бэлчээртэй газарт одоо бараг 70 орчим сая мал байхлаарч бэлчээрийн даац хэтэрснээс болоод хэдий зуншлах сайхан байсан ч гэсэн нөгөө одоо нэг талбай дээр олон мал бүүндэрснээс болоод бэлчээрэг болж байна.
Тэгээ өвөл бэлчээргүй юм чи нөгөө малчин яах вэ? Өвөл хөвтрөл цагаагаар нэг богино хугацааны хөвтрэлтэд ч гэдэг юм уу богино хугацааны одоо ийм эрс хөвтрэл хөвтрэлт долноор хөвгөрөдөг юм боловч. Зүдийн үнэлгээгээр Архангай, Дорногов, Говь алтай болон Булган аймгийн зарим сумдад зүдийн нэн эрсдэлтэй байдал үүссэн талаар онцгой байдлаас мэдээллээ. Ялангуяа Архангай аймгийн Өндөр Улаан сумд 100,000 орчим мал отроор өвөлжиж байгаа нь туурайн зуд нүүрлэг гол шалтгаан болж байна гэдгийг албаныхан хэллээ. Цагаагаарын хэм хөрсөн дээр хасах 30 хэм давж хөөтөрч байгаа. Энэ үед явган хүний зам талбайн цас цэвэрлэгээ хангалтгүй байгаагаас шалтгаалan иргэд олноор бэртэж гэмтэж байна. Сүүлийн 6 хоногт л гэхэд 665 хүн халтарч гэмтсэний улмаас гинтэл соох судлын үндэсний төвд тосломж үйлчлэгээ авахар хандсан байна. За энэ нь энгийн үетэй харьцуулахад 2 дахин нэмэгдсэн үзүүлэлт юм а. Нийтийн тээврийн хүртээ юмж хангалтгүй за иргэд дугаарыг хязгаарлалаас шалтгаалсан замын хөдөлгөөнд өвийн машинаараа оролцож чадахгүй байгаа яг энэ үед зам дээр хүртэл алхахад хүндрэлтэй байгаа иргэд хэлж байна. За өнгөрсөн шөнийн яг 24 цагийн байдлаар л гэхэд гинтэс хог судлалын үндэсний төвд нийтдээ одоо хэлтэрж унд бэрцснээс шалтгаалсан 112 хүн хөрөгдөж ирсэн байна. За нэг 24 цагт хувааж үзэх юм бол цаг тутамд 4-5 хүн явган зам дээр болон за бусад хэлтэргаа гулгаатай хэсгүүдэд хэлтэрж унаж бэлтэж байна. Бэртэж байгаа юм. Тэгвэл бидний яг энэ зогсож байгаа яг хотын төвд одоо хамаарах яг энэ бүстэл гэхэд зам цэвэрлээгүйгээс шалтгаалan халтрага гулга одоо үүссэн амн цас зузаарсан байдалтай байгааг харж байна. Одоо гэр ороодын дунд дэд буцыг хөвжүүлээд замууд ч өөрө гулгаагүй хэвчтэй. Хурц харуулагч нар агөх нь зам дээр ослоод хараад байгаа шүү дээ. Ийс цацдаг ч юм уу тэгэхгүй бол өөр гулгаанаас одоо замд хөвжрөх явган иргэд зорчихаагүй боломжгүй болчиход байгаа. Тэгээ ер нь бол айгүй халтргаатай л байгаа даа. Тэгээ замаа цэвэрлэхгүй болох мөстөд юм. Налууду замууд дээр халтргаатай байгаа учраас тэрэн дээр хүмүүс хамгийн их болгоомж алдаж халтарж унах. Зам гарахт одоо ингээд энэ замын юм мөс байж тэн яндангаас гарсан. Энэ дээр савж унах эднэр тохиолдлууд их байд. Гэр иймэрхүү мөснүүдийг л одоо яаж арилгах юм байгаа нэ бодис мөсийн зац гэм үү арилгах зүгөрлэх гэж утсч. За энэ сарын 15-ны өдөр 91, 16-ны өдөр 132, 17-ны өдөр 174, 18-ны өдөр 161 хүн зөвхөн халтрага гулгаанаас үүдэж бэртэж гэмтсэн тохиолдол бүртгэгдсэн байна. За эдгээр тоонуудыг харуул халтарж унаснаас үүдэн бэртэж гэмтэж байгаа хүмүүсийн тоо өдөр ирэх тусам нэмэгцээр байна. За наандаж толгой тархин дөрөгхөөс эхлээд цаандаж ууц нуруугаа хуглах мөчтийн гэмтэл авах зэрэг эрсдэлтэйг эмч хэллээ. Ер нь ихэвчлэн бол халтрага гулгаанаас шалтгаалахад гарны хугарлууд за дээрэс нь шил бясны хугарлууд маш их тохиолддог. Мөчтөний хугарлаас гадна мэдээж нөгөө уналтууд байгаа штэ. Тэр уналтууд байдаг. Ер нь бол өвлийн уралд ирж байгаа үйлчлэгчдийн ихэнх нь бол ер нь халтгай болгоноо шалтгаалсан унсан уналтууд л ирж байгаа. Тэгэхээр хвчлэн мөчтөний хугарлууд үүснэ гэсэн. За дээрэс нь настай өндөр настай хүмүүс толгой дагзаар савж удах юм бол бас тий тахилгооны хүнд гинтэлтэй ийм хүмүүс бас их ирж байгаа юм. За нэг талдаа иргэд өөрсдөө анхаарал болгоомжгүй явж байгаад халтарж унаж гэмтэх тохиолдол цөнгөй гарч байна. За гэхдээ нөгөө талдаа эрүүл мэндийн яамны зөвлөсний дагуу за хичнээн өвдгөө нуглаад нуруугаа бүхийлгөөд явсан ч за халтарж унах эрсдэлтэй гилаж хөлдсөн замууд ч олон байна. За хотын ерөнхий менежер баяраа өнгөрсөн амралтын өдөр мэдээлэл хийх үеэр хасаа 25 градусын хүүтэнд давс цацсан ч хайлахгүй байгаа учраас за дайрга цацаж эхэлсэн талаар мэдээлсэн. За гэхдээ зөвхөн энэ жил л анх удаа хасаа 25 градусын хүүтнийг давж хөтөрч байгаа юм шиг. За мөн зөвхөн авто зам гэлгүй явган үний зам олон нийтийн эзэмшлийн зам талбайд ч дайрга цацаж эхэлсэн гэж байгаа ч за өнөөдөр сурвалжлага бэлтгэж явсан газруудад дайрга цацсан зүйл харагдсангүй. Цаг уурын байгууллагаас энэ жил илүү хөтөн байгаа талаар мэдээлсэн. За үүнийг дагаад энхүү гэмтэл сонгосон тотлын үндэсний төвд хандах иргэдийн тооч нэмэгджээ. Өдөр бүр харамсалтай байдлаар гар хөлөө хөлдөөсөн тохиолдлууд ганцаар тогтохгүй ирж байгаа талаар төргийн тусламжийн эмч нар хэлж байна. За өнөөдөр өглөө нэг настай хүүхэд гар хөлөө санамсаргүй байдлаар хөлдөөж завлмаар гэмтлийн эмнэлэгт хүргээгдэн иржээ. Учир нь эцэг ихэд хүүхдээ орхиод түр гарсан байна. За энэ хооронд дүнгэж мөлхөж байгаа хүүхэд гэрээсээ гарч буудал хүртэл явсан байжээ. За ингээд хоёр гарнаас нь эхлээд хүл за тэр бүхэл өвдгөн хүртэл хатуу болтлоо үлджээ. Одоо ээж аав хоёр нь өглөө нөө машиныхан дугаар явтгүй өдргээд өглөө нөхрийгөө ээж нь одоо машинаараа буудал руугаа хөргөж өгсөн юм аа шээ. Тэгээ хөргөж өгөх хооронд нь хүүхэд нь унтчихин гэж бодоод гараа хавцсан чинь хүүхэд нь араас нь нүцгэн гарчихсан. Тэгээ гадаа хэр удаан байсныг нь олж хэлж мэдэхгүй ээжийнх нь хэлснээр бол 20 минут орчим болсон гэж байгаа байхгүй.
Тэгээ ээж нь ирсэн чинь зам дээр хүүхэд нь мөлөгчихсөн. Тэг яг замын голд суучихсан гэж байгаа байхгүй. Тэгээд ээж аав нь хойлоо шоконд орчихсон. Хүүхдийн нь хоёр гар, хоёр хөл нь бүр тас хөлдөө. Замун үүнээс гадна аж ахуйн нэгж байгууллагуудын шинэ жилийн баярын арга хэмжээ эхэлсэнтэй холбоотойгоор цаг гэмтэл бэртэл авах, арх сахтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэсний улмаас осгох тохиолдол ч нэмэгджээ. 12 сар гарснаас хойш өнөөдрийн байдлаар гэхэд осголт хүлдэлтийн 112 тохиолдол бүртгэгджээ. Тодорхой хэмжээний баяр ёслолд оролцож харих тайлбарлах нэг бүргэд өчтдөг тодорхой хэмжээний сахтууруулах ундаа уусан бол дараагийн одоо юу гэдэг гэрүүлийн гин нэгэнд нь ч юм уу хүлээлгэд өгчдөг юм л сэтгэлтэй баймаар байл. Тэгэхгүй бол тэрнээс хамааралтай хөлдөлтүүд маань тухайн хүн маань цаашлаад хөлдөлтийн зэргээс хамаарат хөл гараад хайруулах хүртэл хүндрэл үүсдэг. А осгоод осголтын хүнд хэлбэрүүд ороод ирэхээр тухайн хүний амь насны бүрх эрсдэлтэй байдаг. Зөвхөн осголт хөлдөлтөөр зогсохгүй яаралтай тусламжийн тасгаар үйлчлүүлж байгаа иргэдийн тоо 2 дахин нэмэгдсэн байна. За энэ 7 оноос эхлэн багаангийн хүүхдүүд цахимаар хичээллэж эхэлсэн учраас ахын өрөөний осголт гэмтэл нэмэгдсэнийг хэлж байгаа юм. Тиймээс хүүхдийг хүүхдээр нь харуулахгүй байхыг анхаарууллаа. Талаар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Хүний эрхийн асуудал өдөр бүр л яригддаг. Харин хүний эрхийн үндэсний комиссаас илүү бодлогын төвшний хүрээнд буюу Асын хараа 2050 Монгол улсын урт хугацааны бодлогын төвшөнд авч хэлэлцлээ. Энэ онд л гэхэд хүүхдийн эрхийн асуудал хөндөгцсөн үйл явдал цөөнгөө болж өнгөрсөн. За өгтөө бол хүүхэд холбогдсон хохирсон хэргийг тусгаан мэрэгсэн өмгөөлөгч хуульчид өмгөөлөх ёстой. За гэтэл манай улсад энэ чиглэл мэрэгсэн өмгөөлөгч цөөн байдаг байна. За тэгвэл хүүхэд холбогдсон хэргийг өмгөөлөх мэрэгсэн хуульчдыг тусгаалan бэлдэж эхэлсэн байна. Өөрөөр хэлбэл хүүхэд хохирсон хэрэг гарвал за мэрэгсэн өмгөөлөгчтэй холбогдох боломж бүрдсэнглээ. Төгсгтөн бол хуульч одоо хуульчийн одоо ёс зүй хуульчд байх бүх зан чанарыг бол сургалтаар авч байгаа. А дээр нь тодорхой хэмжээний шалгалт шалгуурыг давж байгаа. Энийг давсан хүмүүс яг хүүхдийн эрхийн чиглэлээр ажиллах эрх боломж нэгч нэгвэл нэгдэж байгаа. Харин яг та бүхний сая хэлсэн шиг хүүхдтэй ажиллах онцлог одоо хүүхд шалгаж байгаа асуудал бол хохирсон асуудал илүү их онцлогтой байна гэж үзээд бид нар тухайлсан одоо мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулад ажиллаж байгаа. За энэ онд хүний эрхийг дээдлэх хамгаалалттай холбоотой хэд хэдэн ой өдрүүд тохиож байна. За тухайлбал хүний эрхийн түгээмэл тунхаглал батлагдсны 75 жилийн ой тохиосон. За энэ хүрээнд нэгс үнстэй байгууллагаас манай улсад тогтвортой өвчлийн зорилгуудын хэрэгжилтэд хүний эрхийн шалгуурыг хангалтлаар зөвлөмжийг өгчээ. 48 дахь одоо удаагийнхаа лекцэнд бол нэгц үндэсний байгууллагын сурын зохицуулагч Тапаа Мишра гэх хүндэд зочноор урьж оролцуулж агараа онцлог. Энэ хүн маань өөрөө яг одоо энэ доктортой хөшлийн зорилтын хүрээнд тийм ээ хүний эрхийн шалгуур үзүүлэлтийг яаж ашиглах вэ гэдэг маш юм сонирхтаа сэдвэр одоо олон нийтэд маань хүний эрхийн мэдлэг ойлголтыг түгэж байна. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн хувьд бол дээр доктортой хөшлийн зорилтын хэрэгжилт хангагдсанаараа хүний эрхийн хэрэгжилт бол дээшлэн гэдгийг нь гарцаагүй. Зөвхөн хүүхдийн эрх гэлтгүй хөшлийн бэрхшээлтэй иргэд зам уу өндөр настанд чиглэсэн асуудал Монгол улсын тогтвортой хөшлийн бодлогод тусгагдсан байдаг байна. За учир нь тогтвортой хөшлийн зорилтын үр шимээс хинч орхигдох ёсгүй гэлээ. Өнгөрсөн нэм гарагт хотын дарга 1 сар гаруй хугацаанд автомашины дугаарыг хязгаарлалт тогтоох болсон талаараа мэдээлсэн. За тэгвэл өнөөдрөөс эхлэн дугаарыг хязгаарлалтын хуваарьт өөрчлөлт оруулсан байна. Тодорхойлбол бэм гарагт дугаарыг хязгаарлалттайгаар зорчих шийдвэрийг цоцолсон. За ингэснээр амралтын өдрүүдэд дугаарыг хязгаарлалтгүйгээр замын хөдөлгөөнд оролцох нь. Гэнэтийн судалгаа тооцоогоор гаргасан хотын удирдлагуудын өмнө гаргасан хуваарийн дагуу сондгоо дугаартай машин ажлын 3 өдөр, харин тэгш дугаартай машин ажлын 2 өдөр замын хөдөлгөөнд оролцохоор байсан. За энэ хөөрчлснөөр тэгш сондгоо дугаартай машинууд сөүлжилж буюу адил тэгш замын хөдөлгөөнд оролцох боломжтой болж байгааг албаныхан мэдээллээ.
За хөтөлбөр 7.10 мэдээллийн хөтөлбөр бизнес орчин болон гараа үргэлжилж байна. Бид энэ удаад контент бүтээгчдэд тулгамдаж байгаа асуудлыг сонслоо. Нийт одоо манай 5 жил ажиллаж байна. Би өөрөө энэ контентын салбарт 24 жил ажиллаж байгаа. Тэгэхээр манай салбар гэвэл бизнесийн хувьд бол соёлын салбар, хэл мэдээллийн салбар илүү багтдаг л да. Тэгээ манай салбарт гарч байгаа сорилт бэрхшээл гэвэл бид нэр маш олон жижиг жижиг одоо студ редакцуудын бүтцтэйгээр явдаг учраас бид нэр цагцлэр маш олон тоглогч байдаг. Тэрнээсээ үүдэд бид нэр өрсөлдөөнд орохдоо бодит өртөг дээр суурилсан цагцлийн үнэлгээгээр одоо гэдгийг бизнес эрхлэхгүй байгаа. Ингээд ирэхээр манай салбарын чадамж муу байгаа гэдэг. Чадамж муу байгаа учраас бид нэр яаж вэ гэхээр манай салбарт ажиллаж байгаа ажилтнуудын цалин өсөө маш бага байна. Тэгэхээр миний нэг хэлэх гээд санаа бол энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс бол хамгийн өндөр ур чадвартай, хамгийн их цагийг зарцуулдаг бүтээлч хүмүүс байдаг. Гэтэл өнөөдөр цалин өсөх үнэлгээ энэ салбарт байгаа бизнес эрхлэгчдийн орлого бол маш муу байгаа нь бид нар өөр өөрснөө ялангуяа бид нар бизнес гэдэг утгаараа одоо зах зээлийнхаа үнэлгээг тогтоож их чанартай бүтээл хийж тэ ажилтнуудынхаа цалин өсөхийг л нэмэх гэдэг асуудал байгаа да. Энэ дээр харахад илүү төр засгийн оролцоо гэхээсээ илүү манай салбарынхаа өөрснөө яг зах зээлийнхаа бодит одоо юу гэдгийг өрсөлдөөнөөр өрсөлдөөд явах юм бол бид нар бол энэ салбарт бол илүү бүтээлч ажилтнууд маань бас тэ нийгмийн амьдрал хангам сайтай компаниуд нь өрсөлдөх чадвартай байгаа болов гэж бодож байна. Төр засгийн зүгээс харахад энэ соёлын салбар, хэл мэдээллийн салбарыг бол ингээ харахаар эдгээр бол нэмэн өртөг гүтээдгүй учраас нөт гэдэг юм бол бараг байхгүй амар байгаа даа. Бид нар бол одоо нөт төлөгч. Гэтэл бидний гарч байгаа зардал бол дандаа хүн цагийн зардал байдаг. Тэгэхээр хэрвээ бид нар соёлын салбар, соёлын яам одоо энэ салбарт ажиллаж байгаа бизнес эрхлэгчдийг дэмжиж гэж бол нөтийг бол манай салбарт бол байх шаардлагагүй гэж харж байгаа. За ер нь яг одоо ингээд хэдийгээр манай салбар одоо жижигхэн бүтцтэй жижиг бизнес эрхлэгчд их байдаг ч гэсэн бид нар тодорхой хэмжээнд бас жилийн жилд бол тийм бизнесийнхээ орлогыг өөрснийхөө чадварыг өсгөөд байгаа боловч Монгол улсын өөрөх нь инфляци маш өндөр өсөж байгаа учраас ер нь бизнес эрхлэхэд маш хүндэр хүнд тусч байна л да. Манай компани гэхэд чинь нэг 20 ажилтнтай жилд нэг 20-30% цалингийн өсөлт бизнес төлөвлөгөөний биелтийг нэг 50% өсгөөл явлаа гэхэд инфляцтай хөдөлчихөж байгаа учраас ажилтнууд маань эргээд энэ авч байгаа цалин амжилт нь хүрэхгүй юм хүндрэлтэй байгаа. Тэгэхээр улс төрийн доктортой байдал, нийгэм эзэмийн засгийн доктортой байдал нь өөрөө манай салбарт илүү инфляц одоо энэ ханшийн одоо тий доктортой байдал нь л илүү өргөжтэй. Дээр нэмүртгийн датвар дээр илүү бид нэр бол өгөх шаардлагагүй салбар юм болов бид нар ч дандаа хүмүүстэл зардал гаргадаг бараа бүтээгт худалдаж авдаггүй салбар багтдаг. А бизнес эрхлэгчдийн зүгээс харахад бид нар хям дундэр өршөлтгөө одоо болох хэрэгтэй. Бид нар илүү бодит үнэтэй яг ингээд юу гэдгийг чанартай контент хийж өршөлтөөс тиймс зархал байгаад байна. Миний хувьд ихэд нийт ингээд 17 жил том компанид ажиллаж байгаад тэгээд өөрийнхөө шинэ бизнесийг ингээ эхэлсэн л дээ. Тэгэхээр ерөөсө бизнес эрхлэгчдэд өгс шинэ одоо гэдэг нь зөвлөгөө гэвэл илүү бид нар яг энийгээ бизнес гэдэг утгаар нь хараад бизнесийн зөвлөгөөшгөө авчил одоо өөрийнхөө бизнесийг эхлүүлэхгүй болохоор сайн сэтгэл, сайн өдөлч юм тийм үү? Одоо юу гэдэг нь сайн зурглаач өөрөө бизнес эрхлэх гэдэг нь өөр учир тэтгэлтэй хаа. Тэгэхээр анханасаа тэр хүн өөрөө бизнес эзэнсхийн мэрэгчлээ тийм туршлага багтаалаа гол та бизнес эрхлэх гэж байгаа бол зөвлөгөөгөө сайн. Нэгт бизнесийн зөвлөгөө, хоёрт маркетингийн зөвсөл зөвлөгөөг авч. Ингэж зах зээл дээр амжилттай явахгүй бол өөрийнхөө туршлага дээр үнслээд яваадрах юм бол яг л юу гэдэг өдөр өдрийнхөө галыг унтраагаад томрох боломжгүй бизнесийн жижигхэн хэвээрээ байгаад ах. Тэгэхээр илүү таны одоо давтагдшгүй ур чадвар дээр л үнсэл бизнес хийж байгаа бол танд зайлшгүй шаарлахтай юм бол бизнесийн консалтинг багс. Бизнесийн консалтингаараа дунд хугацаа, богино хугацааныхаа бизнес төлөвлөлтийг сайн зөв хийчих юм бол хөрөнгө оруулалтуудаа шийднэ. Хөрөнгө оруулалтуудыг бол бид нар харьцангуй олон их сурвалжаас хөрөнгө авалт, боргоон оруулалт авах боломжтой болсон. Миний хувьд гэхэд бид нар хоёр удаа бол Азийн хөгжлийн банкны одоо нөгөө Батлан далтын сангийн зээлээс авал одоо бизнесээ хийчихэж байгаа хэрэг. Тэгээ энэ маань юун дээр хамаагаад үнэлт гэж яах вэ гэхээр бид нар бизнес их зөв төлөвлөх хэрэгтэй. Зөв төлөвлөө, зөв тайлагнаад, зөв өргөжтөд яваад тайх юм бол харьцангуй биднэрт яагдгийн зээл боломжтой байгаа. Тэгэхээр өнөөдөр манай бичил зээл хийж байгаа, дөнгөж бизнес эхэлж байгаа хүмүүс өөрийнхөө авиасыг л болж ивэл бизнес эхэлтэн гэхээсээ илүү энэ бизнес хийх бизнес эдийн засгийн үнэлэл нь байна уу, зах зээл байна уу, тэ өрсөлдөх чадвар ямар вэ гэдгээ сайн дүгнжээж бизнест орвол альч бизнес бол илүү аюудгийн амжилттай явах магадлалтай. Хоёрт нь манах жоохон тууштай баймаар байгаа. Эхний 3 жил бол бид нэр зах зээл дээр байрлах гэж байгаа учраас 3 жилийнхэн зардлыг тооцчоод бизнесийнхаа үйл ажиллагааг явуулахгүй
маш богинохон 3 сарынхан л зарлиг даахаар бизнес эхлүүлчихэд шантраад унаад болоод байгаа тийм асуудлууд их гардаг. Өргөжлөлөн бизнесийн орчинд өрнсөн зарим онцлох үйл явдлуудыг таймлан хөргөж байна. 2004-2025 онд Монголын бизнесийн зөвлөлийн удирдах зөвлөлд ажиллах шинэ гишүүд сонгогдлоо. Удирдах зөвлөлийн анхны хуралдааны үеэр гүйцэтгэх хорооны гишүүдийг мөн сонгосон бөгөөд удирдах зөвлөлийн даргаар Түмэн цогт, удирдах зөвлөлийн дэд даргаар Амар жаргал, Радольф Копа, Бямсайхан нар тус тус ажиллахаар болжээ. Хөрөнгийн зах зээлийн үнэлгээ оны 2 дугаар хагасаас хойш 600 тэрбум төгрөгийн үнэлгээгээ алдаад байна. Оны эхний хагас жилийн байдлаар 10.9 их найч төгрөг байсан бол одоогор 10.3 их найч төгрөгт хүрээд байна. Харин өнгөрсөн оны эцэстэй харьцуулахад хөрөнгийн зах зээлийн үнэлгээ өссөн дүр зурагтай байна. Mon Logistics Holding хувьцаат компани Ашид Asset Management хөрөнгө оруулалтын менежментийн компанитай хамтран хөрөнгө оруулалтын сан үүсгэн байгуулад байна. Энэ оны 8 дугаар сард Mobicom Corporate ажилтнуудтай зориулсан хуримтлалын хөрөнгө оруулалтын сан байгуулсан. Тэгвэл энэ сард Mon Logistics Holding хувьцаат компани Mon Logistics ирээдүйн сан үүсгэж байгаа юм. Энэ хөтөлбөрийг Ашид ашигтай хүртээмжтэй менежмент компанитай хамтран Mon Logistics ирээдүйн хувийн хөрөнгө оруулалтын сан байгуулж бүх ажилтнуудтай компанийхаа эзэмшигч болох боломжийг бүрдүүлжээ. Бүгд найрамдах хэд дард уустай хилэлдэг Монгол улсын замын үд авто замын хилийн бомтын ачаа тээврийн урсгалыг 24 цагаар ажиллуулах туршилтыг 12 дугаар сарын 16-аас 31-ний хүртэл хугацаанд эхлүүлжээ. Туршилтын хугацаа амжилттай үргэлжилбэл ачаа тээврийн хэсэг нь цаашид 24 цагаар үйл ажиллагаагаа явуулах юм байна. Замын үдээ хилийн бомт 24 цагийн горимд шилжснээр ачаа тээврийг шуурхай саадгүй тээвэрлэж өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурах боломж бүрдэнэ гэж үзжээ. Asia Money сэтгүүлээс Монгол улсын нийгэм эдийн засагт оруулсан хувь нэмэр тогтвортой үйл ажиллагаа, дижитал шилжилт, шинэлэг хүртээмжтэй бүтээгдэхүүн үйлчилгээ, ногоон зээлийн төрөлжилт болон санхүүгийн хүчирхэг үзүүлэлтүүдийг үнэлэн Олонт банкыг 2023 оны Монгол улсын шилдэг банкар өргөмжлөлөө. Тус сэтгүүлээс Олонт банк нь нийт харилцагчдаа банкны бүтээгдэхүүн үйлчилгээг өргөн цар хүрээнд хүргэн ажиллаж тогтвортой хүртээмжтэй байдлаа хадгалж чадсныг онцолжээ. Lemon Press Awards-ын энэ жилийн шалгаруулалтанд редакцийн баг болон нийт 1100 гаруй уншигч оролцож шилдэгүүдийг сонгосон байна. Ингээд хөрөнгө оруулагчдад ээлтэй компаниар Investcor NBFI, онцлох үнэт цаасны компани Голомт Капитал, онцлох СИО, төмөршүүд компани Гүйцэтгэх Захирал Болд, онцлох компаниар Хаан банк, онцлох хүнээр Хаан банкны Гүйцэтгэх Захирал Мөнхтгэя нар тус тус шалгарчээ. Цаг бүртгэлийн ухаалаг платформ Timely 2023 оны шилдэг стартапаар шалгарчээ. Timely нь байгууллагын цаг бүртгэлийн уламжлалт системийг халж, ажилтан нэмэлт төхөөрөмж ашиглахгүйгээр аппара цаг бүртгэлээ хийж, байгууллагад эерэг соёлыг бүрдүүлэх, ажилтан болон ажил олгогч хоорондын харилцааг үр дүнтэй хурдан хэлбэр болгож байгаа цаг бүртгэлийн ухаалаг платформ бөгөөд өнөөдрийн байдлаар 800 гаруй байгууллагын 36 мянга гаруй ажилтан өдөр бүр Timely аппаар ажлын цагаа бүртгүүлж байна. Талаар мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тэнгэр телевизтэй хамт байдагт баярлалаа үзэгчтэй. Сайн хамраарай.